хамгийн жоохон саарл байна уу юу? We should be fine. Do I keep my hair up or down? Сайн уу? Ано байна. Мөнгө өдөртэй цувралын энэ удаагийн видеоор би та нартай миний өөрийн хувийн санхүүгийн хувьд 5 дугаар сар ямар сар байсныг дүгнэн хуваалцах гэж байна. Нэмээд яг өнгөрсөн сард хийсэн аяллаа зарлын задаргаа бас айгуу сонирхолтой санагдчихлаа. Тэгэхээр тэрийг нэгтгэж хуваалцъя гэж бодлоо. Бодлооч гэж угаасаа сар болгон ерөөхдөө ийм л бүтцтэй байдаг штэ. За, төсвийн задаргааны хувьд бол шууд зарлаад эхлэе л да. Нийт 2024 оны 5 дугаар сард гаргасан нийт зардлын англи тус бүрээр наваад үзэх юм бол 32.43%-ийг татвар шимтгэл, аялал 24.61%-ийг, хувийн хэрэглээ 12.17%, хоол хүнс 8.49%, эрүүл мэнд 6.70%, чөлөөт цаг 3.14%, гэр ахуй 2.91%, боловсрал 1.21%, тээвэр шуудан харилцаа холбооны зардал 1.11%-ийг, бусад зардал 7.22%-ийг бүрдүүлсэн үзүүлэлттэй байжээ. Хичнээн бүр ингээд аялаад татвар шимтгэл гэд номер 1-т нь гараад ирэх юм аа. Interestingly. Тэгэхээр нэг тийм бидгч нөгөө татвараас эзэд цухтах боломжгүй гэдэг шиг. Нэгт нь татвар шимтгэл. Яа. Аяллаа үеэр хувийн хэрэглээндээ зориулж авсан зүйлс хүмүүс бол яг энэ хувийн хэрэглээнийхээ зардал руу орсон байхгүй. Аялал гэдэг рүүгээ биш. Нэмээд бас эрүүл мэндийн одоо үйлчлэг, эмчилгээнүүд ч гэсэндээ 5 дугаар сарын эхний үед нэлээд бас гайгүй хийгдсэн болохоор арай хувь хэмжээнүүд нь гайгүй гараад ирж байна гэж бодохоор. За, өмнө нь би альва аялалт ч юм уу те ажлынч бай, амралтынч бай аялалд явсан. Одоо энд очиод хоол хүнс сэргэлдэг ч юм уу те гадуур хооллоо гэх юм бол би аяллын гэдэг англи руу нахгүй зүгээр л энгийн гадуур хооллох гэдэг ч юм уу те хоол хүнс гэдэг зардал дээр бүртгэждэг гэсэн баггүй. Гэтээ энэ удаад би яг юм аялал гэдэг юм тустай англи гаргаад дотор нь ингээд задлаад яг юм хоол хүнс үзүр тэлдэг бензинуудын нэг дор багсаад харж үзье гэж бодсон. Нийт 5 дугаар сарын одоо зардлын 24 бараг 25%-ийг бүрдүүлсэн аяллаа зардлын дотор нь ангиллаад аваад үзэх юм бол үүний 26.64%-ийг зочд буудал үзүр ямар нэгэн одоо төлбөр төлдөг юм байдаг штэ. Тэдгээр 16.24%-ийг, хоол хүнс 15.32%-ийг, визийн төлбөр 9.7%-ийг, тээвэр 797%-ийг, харилцаа холбоо 698%-ийг, даатгал 2.49%-ийг, за бусад бол 14.66%-ийг нь бол бүрдүүлж үзүүлэлттэй байгаа. Би өнгөрсөн 5 сард болохоор одоо яг нөгөө ажиллаар явсан байхгүй юу? Тийм учраас ийм нөгөө нислэгийн зардал ч юм уу гэх мэт зүйл надаас ерөөсөө шууд гараагүй. Тийм болохоор яг тээвэр гэдэг англи дотор бол зүгээр ийм нөгөө дотроо байсан тийм одоо такси одоо нэг тийм тээвэр галт хэрэг гэх мэтчлэн иймэрхүү нөгөө нэгэнд очицсан ойноо байх нөгөө том тикет айтмууд биш үү? Том одоо нислэгийн зардал гэдэг ч юм уу тэр зүйлийг бол багтаагаагүй. Тийм ч болохоор нийт дүнгээрээ бол аялал гэдэг зардал бас харьцангуй гайгүй байсан байх. Нэмээд зочд буудлын хувьд ч гэсэндээ бас нэлээд хэсгийг нь бол нөгөө компт болгоод авцсан. Би бас өөрөө төлсөн хэсэг нь бас харьцангуй бага хувийг нь эзэлж байгаа болохоор ингээд нийт дүнгээрээ бас харьцангуй гайгүй бол гараад ирж байгаа. Гэхдээ ингээд шүүгээд ингээд үзэхээр байвах тийм юм үзэх харах тиймэрхүү тасалбарын юмд бас овоо мөнгө зарцуулт юм байна да гэж өөрийгөө харлаа. Нэг тийм дахиж ирэх биш дээ гэмээр нэг дахиж ирж болно л доо. Гэхдээ нөгөө нэг очиж байгаа зүйл нэг басилика систем бити янз бүрийн юмнууд үзэж яваад байдаг болохоор гэх юм уу төлбөр нэлээд өндөр гардаг юм байна да гэж бас энэ дээрээс бодсон. За хоол хүнсийн зардал бол мэдээж өндөр гарч байгаа. Эндээс нэг тийм хүнс аваад ахын цаашаа дандаа гадуур хоолсон зардлууд л байгаа л да. Нэмээд бас нөгөө найзуудтайгаа уулзч муулсан болохоор бас зарим гэдэг юм найзаараа даалгаш малгасан зүйлсүүд бас байгаа. Тийм болохоор яг юм хоол хүнсийн зардал нь бас харьцангуй гайгүй гэж бодъё заяа. Тиймэрхүү байжтэй гэж бол харахаар байсан. Сая аяллаа влого би одоо эвлүүлээд сууж байгаа аахгүй энэ бичлэгээ бичиж дуусчаад тэгэхэд нийтэлчих байхаа. Тэгэхээр хэрвээ магадгүй яг ямар ажлын аялал хийчихвэ гэдгийг сонирхох юм бол би видеонд ор тайлбарлах холбочихъя. Тэр картекст бас холбогдсон байгаа. Юу болчих уу гэдгийг нь үзээгүй байгаа бол тийш орж үзээрэй. Бас харьцангуй тийм жоохон залхуу влог бол байх гэж бодож байна. 5 сарын төсвийн задаргааны хувьд нэг иймэрхүү аялал айгуу тийм том хэсгийг нь одоо дөрвний нэг нь бүрдүүлнэ гэдэг чинь бас харьцангуй том зүйл үстэй. Тэгээд би бүр амар awkward байна.
урд нь дуусгая. Видео таалагдсан бол лайк дараарай. Смис subscribe хийгээгүй байгаа бол энэ дор байгаа subscribe тавьчих дараад хажуу хоног дарчих юм бол намайг шинээр видео оруулах болгоно notification очиход шүү. Хамт байсан баярлалаа. Дараагийн видеогоор эргээд олцъя.